Минь дамуур. Нэг тийм жигдхэн юутай болмоор юм те. Эхлүүлдэг үгтэй. Яг нэгс юу айцгаана гэхээр нэг тийм сонин типик санагдаад их юм. Тэгж юм. Зүгээр шүү дээ. Тийм үү. Миний сонсдог подкастууд. За. Минь дамуур гэж хэлэх юм уу чиг. Амар байна уу. За тэр чинь. Нора байна. Жой байна. За өнөөдөр идэх дугаараа чим хийх гэж байна. За дөрөвт дугаар. Би бол сайн мэдээ. Би бол Жой мэдээ. Өнөөдөр ер нь personal color гэдэг сэдвийн талаар яриа гэж бодлоо. Яг бид хоёр ерөнхийдөө өөр тийм experienceтэй өнгө тодорхойлуулсан. Тэгээд норогоос эхэлж яриа да. Ямар шоу байв? Яаж тодорхойлуулсан? Ямар өнгөтэй гэж гарч ирсэн? Одоо тэрийгээ дагж гин нөө хувцаа сонгохдоо, jewelry entry сонгохдоо яаж ийн? За. Сайхан үзүүлснээрээ бий л гэдэг шиг. Тийм. Personal color-ын юг за яг гадаад бол нэг тэр ойлголтын талаар мэддэггүй байж байгаа. Монгол дээрээ манай монголчууд ер нь солонгосын трендийг аягуулсан авдаг тий. Тэгээ солонгос тренд юм шиг байгаа энэ өнгөний ойлголт ч юм. Тэгээ өнгөө тодорхойлуулсан нэг хүн дээр очисон. Professional хүн дээр очисон. Үзмэрч дээр очисон. Тийм. Юун дээр очисон? Үзмэрч. Үздэг хардаг хүн дээр очисон. Өнгийг тодорхойлагч хүн дээр очисон. За тэгсэн чинь. Тэгээд яг нэр мөрийн дуудаад яах юм те. Ямар ч гэсэн гэхдээ хотын төмд байдаг нэг ич дээр очисон. Амар хөрх ааштай хүмүүстэй гоё харилцаа сурцсан. Айгуу сайн зөвлөгөө өгсөн гэж бодсон тэр хүнийг. Чи тэгтээ яг нөгөө нэг одоо видео дээр гараад идэв шүү дээ нөгөө юм заавуу ингэж урдаа тавилж чадсан уу? Тэгсэн. Гэхдээ солонгосын клип гэдэг юм. Бичлэгэн дээр ингээл нэг те сүп гээл татаал эсвэл ингээл нэг амар нэг хичнээн мянган давуу маа үзээд нэг тэгж амар ихээр бол үзээгүй. Ерөнхий дөрвөн улирлын өөр өнгүүд дундаасаа дахиад дотроо 3 салж байгаа юм билээ шүү дээ. Тэр 3-аас нь бол баг үзээ. Тэр ихч бол ерөнхийдөө хараад мэдчихжээ лээ. Тим өнгө байна гэдэг ерөнхийдөө. Гэхдээ бол ус хааж агаад ингээд цагаан давуу тавьж агаад өнгийг бол ингээд ялгалж бол харуулсан. Тэгээ ялтчгүй намайг бол winter deep гэсэн. Deep-ийг бас зарим тохиол true гэдэг юм болов. Эсвэл deep and deep, true and true. Тэгээд юу юм уу? Bright гэд 3 янз аваад байна уу? 3 байгаа. Тэгвэл deep and юу юм бэ? Dark хоёрыг аль алийг хольж сольж ирлээ. Deep, dark хоёр чинь ер нь бол нэг өстой. Нэг юм шиг баг тий. Харин тийм юм шиг үлээ. Зарим хүмүүс бол deep гээ, зарим нь dark гэд. Надад ирсэн цаасан дээр бол winter dark гэсэн. Тэгээ би болохоор YouTube-ийн ер нь Google мөглөдөд хайнгууд true гэдгээр их гарч ирж илээ. Бишээ true бишээ. Deep гэдгээр аяух гарч ирж илээ. Тэгэхээр за deep dark хоёр нь тэгвэл баг утга нэг юм байна гэж ойлгосон шүү. Тэгээ намайг бол гүн өвөл гэж тодорхойлсон. За гүн өвөлд ямар өнгө байдаг юм бэ? Ер нь бүх өнгө байх нь байна. Гэхдээ ямар өнгө хамгийн их байхгүй байна гэхээр улбар шар, ер нь шарын төрлийн өнгөнүүд, улбар шар, оранж төрлийн өнгөнүүд, цайвар, бор өнгөнүүд баг байхгүй. Яг намрыг илэрхийлж байгаа өнгөнүүд ер нь байхгүй л. Яг ийм шаргал, цайвар шаргалч гэсэн ер нь баг байсан. Гэхдээ бүр тэр цэма яг оранж бол ер нь байхгүйсэн. Тэгээд тийм гүн тод гой борнууд ер нь баг байхгүй. Ногоон ч гэсэн жоохон сонголттой ногоонууд байсан. Хамгийн түгээмэл байсан өнгө бүх төрлийн ягаан. Гэхдээ ер нь жоохон гүн. Тийм, гүн тонтой. Нилээн гүн ягаанууд гэхдээ дахиад пастел ягаанууд бас орд юм билээ. Нилээн цайвар дуу ягаан. Гэхдээ цайвар дотор бас их олон янз байд юм байна шүү дээ. Саарл ч гэсэн маш бага байсан юм байна. Цэнхрийн их олон шейдүүд байсан. Ягааны аягүй олон шейдүүд байсан. Улаан бас ерөнхийдөө 4 улаанлаг баг байсан. Би улаан өнгө надад зохихгүй байж магадгүй гэсэн чинь үүдэн суурьтай улаанууд бол зохиноо гэж гарч ирсэн. Хар өнгө зохино гэж гарч ирсэн. I got lucky. Тэгээд одоо тэрийг хэрэгжүүлж байна уу? За jewelry дээр л хэрэгжүүлж байгаа. Ягаад тэгэхээр аксессуар дээр бол өнгөлөг өнгө их тохиромжтой гэж үзсэн. Шар өнгийн юм уу, тод өнгийн ч юм уу, өөр өнгийн аксессуарыг хэрэглэх гэж байгаа бол нэг тийм дээр шигтгэдэг юм уу, гялтгар байх юм бол зүгээр.
Аха. Гялзаж гялтгансан байх юм бол шар өнгө болно. Бусдаар бол мөнгөлөг өнгөийг хэрэглэх юм байна гэж үзсэн болохоор тэгээ угаасаа өөрийгөө харсан ч ер нь жоохон мөнгөлөг өмнөд хэрэгжилж илээ. Тэгээ за ер нь болох юм байна. Гэт одоо ер нь ягаад чим цагаан юм зүггүй шар юм зүгхээр нэг л өөр юм санагдаад байгаа. Аха. Тий. Ядаж нэг цагааны холцтой одоо энэ шиг юм жоохон цагааны холцтой шармар хэрэглэхгүй бол тэр бол санаа дагаад хийж юм уу яаж юм бидэхгүй. Гэхдээ ялтчихгүй. Тэгээ ганц хоёр манадын юм хүн байдаг. Тэрийг ер нь бараг л зүггүй шахуу байгаад байгаа. Тий. Яг хувцсан дээр гэхдээ яг өнгөн дээр бас бодох юм бол ягаан улааныг бол огтос хэрэгэлдэхгүй бол биш мэрсэр хэрэгэлдэг. Гэхдээ цэнхэр джинс аягүй хүмүүсдэг болохоор цэнхэр өнгө зохинохээр таалагдсан. Гэхдээ дахиад personal color бол гэхдээ бүсгэнээс доош хувцсанд бол нэг хамаатай биш гэж бол бас зөвлөж илээ. Тий. Тэгэхээр тий дээгүүр өмсөж байгаа цамц, усны өнгө, нүдний тэнний өнгө, гоо сайхны өнгө, гоо сайхны бүтээгдэхүүний суур өнгө. Тиймэрхүү юм дээр л аягүй чухал юм гэж харсан да. Тэгээ одоохондоо бол яг худалдаа авалт бол нэмж хийгээгүй. Яг тэр өнгийн дагуу худалдаа авалт нэмж аваагүй. Зүгээр одоо яг бодохдоо за энэ бол биш юм байна гэдэг ганц хоёр юм бол бодсон. Цагаан дээр жишээлх юм бол илүү тод цагаан чухал болохоос юм шаргал цагаан, судан цагаан бол биш байж гэдэг ч юм. Тиймэрхүү ялгаануудыг бас хэлж өгд юм лээ. Харин тэгтээ яг зарим үед бол наадах чинь даваа тал л та. Яг худалдаа авалт хийх үед тий. Тийм, яг үнэ. Бид нар чинь нөгөө impulse buy хийгээд байдаг шүү дээ. Дэлгүүрт орохоор гоё харагдаад идэг чим шиг тий. Эсвэл нэг юм хямдарсан нэг юм cute юмнууд харахаар авчих гад идэг. Тэгэл өнгөн биш бол өнгөн биш шүү гэдгээ өөртөө бас хэлж авахгүй бол. Хямдралтай ч гэсэн наа чинь хямдхан аваад зөхгүй шүү. Тийм. Тэгээд боо жоохон тийм юмс жоохон даваа талтай ч магадгүй. Тодорхойлвол. Тийм. Тэгэхгүй бол хямдралтай юм авчаал тэгээд хадгалцдаг. Тохиолдол зөндөг байдаг. Тэгэл цаашаа хаягдах. Тийм байна. Тэгээ бас яг юу өвлийн dark өвөл deep чинь бас зуны өнгөнүүд тохиромжтой хэрэгжилж болдог гэж бас ярьж илээ. Тэгэхээр бас зуны ганц хоёр нэлийн пастел тод өнгөнүүдээ харж байгаа сонгож хэрэгжилж бас болох юм байлээ. Энэ зүгээр санагдсан. За Joy-ийн хувьд Joy-ийн өнгө чинь минийх чинийхээс эсрэг би нөгөө нэг юу яасан. Одоо энэ өнгө тодорхойлдог юунууд эдэн шүү дээ Instagram пэйжнүүд. Тэр нэг пэйжтэй холбогдоод пэйж хэмээд юу аккаунт юм. Тэгээд ч юм уу аккаунт. Тэгээд ерөөхдөө өөрийнхөө зургийг өгд юм лээ. 5 шиг. Тэгээд янз бүрийн 5 тийм өнгөтэй өнгөгүй одоо шармаар. Яг үзмэрч байна шүү дээ. Яг үзмэрчээр орчихчаа. Тэгэл өгдгөл юм байлээ. Тэгэл тэр нэг хэд 2 3 хоногийн дараа одоо яг ямар тонтой, ямар хувц, ямар өнгө зохих вэ гэдэг ирчдэг юм билээ мэлээ. Тэгээд би болохоор намар дип байсан. Тэгтээ амар сонин заяа. Хоёр дагч тийм өнгө гэж байсан. Тэр нь winter diп байсан. Тэгэнгүүтээ би ингээд нэгтийн ийм намрын ийм дулаан өнгө болчихж байгаа. Харин тийм. Тэгэнгүүтээ хоёр дахь нь ийм хүүт өнгө болчихж байгаа. Тийм байна. Тэгэхээр ийм neutral болчиход байгаа байхгүй юу? Гэхдээ зөвлөж байгаа өнгөнүүд нь бас яг дандаа гүн өнгөнүүд. Тийм байна тий. Яг бодох юм бол өнгөнийх нь shade-үүд өөрчлөсөн. Deep-үүд ч юм бол дандаа тод өнгүүд байгаа даас нэлээ тод гэхээс илүү гүн өнгүүд байгаа шүү дээ. Тэгэхээр яг ерөнхийдөө гүн өнгө чамд бол үйлрэл юу байхгүй зохил юм байна л та. Ерөнхийдөө тэгэл бор тиймэрхүү бордоо бодлого өнгөнүүд намрын өнгөнүүд л зөх юм билээ. Тийм ээ намарчин бол нэлийн ойлгомжтой өнгөнүүд байдаг шүү дээ. Юм бор, шаргал, гоё юм, навчны нэг юм гоё улаан тэр тий. Харин тийм хүрэм эсвэл юм нэг цайны нэг юм эдээсцэн цайны нэг юм улаан хүрэм өнгө тий. Тэгвэл гоё шар өнгө бас байж болох юм байна да. Тэнгүүт ингээд будаг одоо ингээд миний өвсөнд ингээд юм сортой өвс байх юм бол юм элегант чанар алддаг гинэ харагдах байдал нь. Тэнгүүт ингээд яг юм одоо шоколадан бормор гэж ярьдэн шүү дээ. Тий. Бүр тасгаар байсан нэг тиймэрхүү гүн бормор өвс болоо нэг харагддаг. Тиймэрхүү юм байсан. Тэгээл нүдний линзний өнгө, нүүр бодолтын өнгө гэл ерөнхийдөө л бор юм. Тийм байсан. Ерөнхийдөө улаан бордуул юм байна л да. Улаандаа нэг тийм улаан байдаг да нэг юм ягаан чимшиг улаан чимшиг одоо burgundy улаан burgundy тийм
яга одоо гэхдээ энэ жил бол тийм Ягавта Burgundy модонд орж байгаа гэсэн. Ноднын яг тийм улаан Burgundy модонд орсон гэд тэр миний үзүүлсэн ихч ялцчгүй надад бол очиж үзүүлэх нь бас даваа талтай санагдсан. Энэ жилийн энэ улаан чинь биш шүү. Одоо энэ жилийн энэ Burgundy чи энэ шүү гингүү тэр ягаан сүртэй Burgundy байгаа байхгүй. Тэр нь чамд зөхнөө. Гэхдээ энэ улаан нь бол болохгүй гэдэг ч юм хэлж өгөнгөө надад айгу таалагдсан. Гэхдээ ингээд бодоход миний бодлоор л ерөөхдөө очиод яг ингээд үзүүлэл хамаагүй даваа талтай юм шиг санагдсан. Одоо ингээд бид нэр зураг явуулж байгаа шүү дээ. Гэхдээ яг бас байгаль хүмүүс хараа шууд одоо нөгөө мэржлийн хүмүүс ч хараад байгаа энэ юм шиг юм байна мэдчихэж байгаа. Гэхдээ яг ингээд очих юм бол яг ийм 100% accurate ч юм уу гарч ирэх магадaltaй. Тийм бас тийм бах. Би одоо зураг авахдаа бас гэрэл сүдрийг яатчих ийж болно шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Ер нь бол тийм. Би бас тийж бодож байна. Мэдээж тэр personal color-ийн профешнлууд бол мэддэм байлээ хараад. Ер нь л мэджилээ хараад. Гэхдээ тэрийгэ заавал баттгаж юу 2 3 өнгө сольж үздэг. Ягаад тэгэхээр сайн нөө хэлсэн secondary color гэж байгаа. Аль нь зүгээр нэгдийг харна. Дээрээс нь нөгөө нэг суур бодоггүй байх хэвээр, бүрүүлж байхгүй байх хэвээр гэж үзээд байгаа шүү гэлээ. Дээрээс нь сормоос өсний өнгийг ч гэсэн харж ээж хилдэг гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр бид нар чинь зурган дээр бол харахад бидний ус харал харагддаг шүү дээ. Гэтэл хизээч бидний ус харагддаггүй. Дандаа нэг юм өнгөний наранд харахад өөр өнгө гардаг юм чам. Тэнгүүд тэрэн дээр бол тэр их ч усыг хилжлээ. Би ингээд л өста баахан цаг зав гаргаад үзэнгүүт хүмүүс үзэд уусангууд хараад ихчээ би үсээ бодцсон байсан гэд хэлдэг. Тэгэнгүүт тэр чинь худлаа гарчд юм аа. Бараг хөмсгний өнгө ингээд өөр байх ч гэсэн нөлөөлдөг гинэ. Тэгээ тэгж их ялгаа гардаг болохоор ерөөс огт будаагүй ирэх ёстой. Линз минь зогт зүгээгүй байх ёстой гэдэг эсвэл очиж бодгаа арилгадаг. Тэнгүүд нэрээ бодоход тийм байхгүй. Өнгөнүүд ч өөрсдөө бас амар тийм юу штий. Ялгахад хэцүү штий. Тэгэхээр тэр хүн мэдээж иргэл өснө будцсан будаагүй маш том ялгаа гарч таарна. Царайны өнгө төрхөн жах өөрчлөлт оруулчихдаг те. Тэгдэл ах. Тийм тэгээд яг нөгөө хэрэг зохимжтой ерөнхийдөө зохих өнгө нь олоод өчч чадах ч гэсэн яг энэ бест юм байна гэж хэлж чадахгүй ч юм уу те. Тийм байж болтойгоо ч магадгүй санагцсан. Ямар ч үсэн гоё experience бол байсан миний хувьд. Айгу хэрэгсэн. Ялангуяа эмэгтэй хүмүүс амар гоё. Тийм кайф авах байх тиймэрхүү юмнаас. Тийм айгу гоё кайф авахаар ярьдаг ч юм бэлээ нэгдэж хоёрдож ер нь ийм байвал гоё шүү. Чиний энэ чинь ийм юмараа даваа байна гэдэг нь бас давхар хэлж өгдөг юм бэлээ. Өнгөнөөс гадна. Нүдэн дээр ийм юм шиг байна. Үсэн дээр ингэх байх шүү гэдэг юм. Тийм ерөнхийдөө бас яг хаа санхүүгийн хувьд ч гэсэн ингээд өөртөө ингээд төгсөх бодолтой авалт хийхийн тулд бас яг хаа очиод үзүүлчихэд бас зүгээр тийм. Харин тийм. Одоо жишээ нь офис хуцалдаг хүмүүс ч гэсэндээ цагаан цамцыг айгу ингээд авах гэж зовлоо гэж бодоход тэн дээр очиод өнгө мэдчих юм бол за ер нь надад шаргал сууртай цагаан зөгтэй юм чинь гингүүд шаргал сууртай цагаанаа л хайнч гэдэг юм. Ингээд амар амьдрал хамаагүй амар цаг хугацааны хувьд ч гэсэн зөхгүй байхад чинь заавал ийм бүх цагааны юмс алдгүй байдаг ч юм уу тийм. Эсвэл яагаад өөрийгөө ядар харагдаагаа мэдэхгүй байгаа хүмүүс бол өнгнөөс болж байгаа магадлал айгүй өндөр. Тэр угаасаа нөгөө нэг видеонууд дээр амьдралд гарч ирдэг шүү дээ тийм. Гинт ингээл өнгө солиодон шууд ингээл бараагаал тийм. Яг тохирсон өнгө гарч ирэнгүүт аймаг гоё ингээл тийм. Царай шингрээл яг үн тэгээд нүдний тэр утан царын хэмжээ хүртэл томжиж харагддаг тийм. Нүрэн дээр гарсан юмнууд бол илт багс тийм. Би бол ялцчгүй өвөл юм байлээ. Аа. Тийм дулаан өнгөнүүд бол яалтчгүй намайг бас нэлээ юу харагдуулж байгаа шиг бас овртой гэх юм уу нэлээ овржуулж харагдуулдаг нэлээ яалтчгүй. Тэгээд тэрийг бас хийж үзэх гэж байгаа хүмүүст бол би бол очиод хийлгээд үзээрэй. Би бас дахиад шийдэж үзмээр байна. Гэхдээ юм бийт байл. Тийм өөрөө бас харахаар шал өөр л юм лээ. Тэгэхээр ялгахгүй юм шиг байж яснаа. Эндээ яг ингээд өнгө солигдсон юм ялгараад энэ дээр ингээд байгаа юм ингээд ялгадаг юм байлаа. Бас жоо ялахгүй ах гэж айж исэн. Өөр нь ялгарсан. Зөө. Бас гоё experience. Тийм болохоор одоо ер нь жоо ягаан юмнууд их өмсгөр шийдсэн. Олон ягаан юмнууд өмсөе гэж бодож байгаа. За тэгэр олон ягаан юм өмснө гэж бодож байна. Айгуу гоё ягаан юмнууд надад дээр гарсан. Цэнгэр дээр ч гэсэн юм цайвар юм гоё navy blue мөлөө гарч ирсэн. Тэгэхээр тиймэрхүү гоё цэнгэр хүмүүс их гоё харагддаг. Юм бэлээ. Тэр цэнхэр зохино. Тэр цэнхэр нь бол ийм цэнхэр бол иймэрхүү цэнхэр бас гайгүй байж магадгүй. Энийг бол хамаагүй цайвар дуу. Цайвар цэнхэр юм. Энэс нэлээд цайвар дуу цэнхэр бол зохимжтой санагдсан.
Тийм. Саарал дээр ч гэсэн айгүй олон төрөл байд юм байлээ. Саарал дээр бол айгүй хэцүү юм байлээ. Өөрөө өстө өмсөж үзэж байгаа л болж байгаа харахаар санагдсан шүү. Саарал өмнөд ч өстө олон янз. Одоо нэг хоёр саарал бол байсан. Саарал гэхдээ жоохон хэцүү өнгө. Яг тохирсон үндэл гоё ярагддаг. Харин тийм. Надад бол саарал мөр амар санаад байна. Саарал би тэг уусаа чамд саарал юмс чинь нэг санахгүй мэн үү? Гэхдээ харин би ерөөс саарал угаас надад амар тэнэг харагддаг байхгүй. Тэгээ саарал тод саарал уу, бүдэг саарал, цайвар саарал уу? Цайвар саарал. Цайвар саарал нь баргийн үн зөгтгөө. Хар саарал бол өмсчихнэ. Яг цайвар саарал бол үнэхээр биш. Хойлоос өнгө дагаж байгаа байж магадгүй юм чинь хойлол саарал таарахгүй байж магадгүй. Надад саарал өнгө болохгүй байгаа байхгүй. Тэгээ би бүх саарал юм аа ер нь тараасан. Тэр ч маа ээж рүү өгсөн. Саарал өнгийн хувцснуудыг бол бүгдийг ээжд өгсөн. Ямар азар нэр 10 жилийн саарал униформ төр өмсдөг байсан юм. Бид нар чинь ногооны өмсөж байгаа. Тэгээ хар цагааны өмсдөг болсон. Чиний хийсэн биш үү дээр 10 жилийн униформ юм гоо. Үгүй харин тий тэр гэхдээ дулаан ногоон байсан байж магадгүй. Одоо бодох нэлийн тод ногоон байсан шүү дээ. Намрын ногоон байсан байж магадгүй шүү. Тийм бах тий. Тийм тод тэр угааж байгаа цайрэг бол ер нь айгу тод ногоон байсан. Эсвэл нь хар цагааны өмс. Би ч гэхдээ ногоон өмсдөгөө бараг санддаг юм аа. Хар цагааны өмсдөг байсан бол айгу санддаг. Тэр чинь сүүлд 10 дугаар ангид дэстэй. Хар цагаан чинь ахлахын гişтэй 9-өөс хойш 10, 11, 12. Йоо яа. Чи ял 12 төслөө 10 төслөө. 11 төгсөн шүү. Бид нар чинь хамгийн сүүлийн 11 шүү дээ. Тийм үү? Тийм шүү. Oh my god. Йоо 10 sound so old тий. Хөө бэж даа. 10 тийм байх бол. 10 жилээ тэгсэн тэдэн жил болж байна. Өө удаж байна. Удажаа штэ нэрээ. Oh my god. Амар удаж юу лээ? Тийм амар удаж. Би бүр оюутан болсон насмасаа тооцоод бүр шоконд ороод байгаа юм чи. Яг оюутан болсон жилэл төгссөн л дөө 10 жилээ. Тийм. Аим биш үү? За. Тийм байдаг. Тийм болохоор одоо ер нь бол бас тэгж л шүү. Personal color ч настай айгу хамааралтай юм билээ. Нас их тусмаа илүү бас өнгөө тэр өөрийнхөө өнгөний дагуу хуцалж эхлүүл залуу байгаа дээр бол бас гарцангуу гайгүй байдаг гэдэг бас зүйлгүй гэсэн. Тэр бас үнний ортой байхаа. Тэгэхээр яг залуухан байгаа угаасаа өнгөлөг юм дуртай хүмүүс бол яг тэр дуртай өнгө өмснө тийм. Залуу хүнд бол яг яванда бол эсвэл нэг хүн чинь нэг өдөр онцгой харагдмаар гэж болно. Эсвэл магадгүй нэг юм монтажны зураг мурган дээр нэг октод нэг палаж малгажны өнгө бодож байгаа бол өөрийнхөө the best өнгөөр хуцалчих юм бол илүү зүгээр байх бах. Тэгээ тэр зураг чинь насаараа үлдэх юм чи. Өөрийн өнгөөрөө авахгүй болчвол бас зүгээр шүү дээ. Тиймгүй юм байх уу байвал бас гэж бодож байна. Гэтэ монголчууд ер нь нийтлэхээр юм намар дэв, өвөл дэв байд юм болов уу? Монголчууд нийтлэгээр дулаан өнгө байдгүй гэж би сонссон. Тийм үү. Тэр хүн бол бараг тэгж хэлээ. Дулаан өнгөнд ер нь хүмүүс зүгээр psychologically татагддаг юм байна л да. Өнгө дулаан мэдрэмж өгж байгаа болохоор гэтээ монголчууд бол голдуу дулаан өнгө байдгүй гэж ярьж байна. Тэгэхээр яг нь тийм мэдээж монголчууд нэг ерөнхий нэг арсны тоон байгаа шүү дээ. Тэрүүгээр бодох тийм л байх гал шиг байгаа юм л да. Тэгээ ингээд бодонгод нэрээ бодоод ах бүр нэг юм цагаан юунууд байгаа шүү дээ. Бүр цав цагаан хүмүүс байгаа шүү дээ. Манай цагаан арснууд манай Европын цагаан арснууд бодоход дулаан өнгө айгу зөхиоддаг санагдаад байгаа. Годож Emily in Paris энтрийг харах юм бол цаа чи ер нь бас тэр хүчин амар цагаан шүү дээ. Амар цагаан хүн. Тэнгүүд тийм цагаануудад бол тийм дулаан өнгө илүү зөхөмжтэй юм байна. Тэр хүн бол саарл өнгөн дээр айгу цогёхгоор харагдах байна. Тийм тод өнгө саарл өнгө бол амар риск юм шүү. Тийм риск шүү дээ. Тэгтээ Beyoncé энтерт бол буцаага дахиад нэг өөр өнгө л орж ирэх баг. Тийм бороо болоод ирэхээр дахиад нэг өөр юм байх байлгүй дээ одоо хэмэдхүү. Би бол тэгж бодсон шүү дээ. Цагаануудад бол дулаан зөхөмжтэй магадгүй гэж бодсон. Гэтэ мэдгүй угаасаа нөгөө судалсан байрсан юм биш болохоор харахад тийм санагдсан гэх юм. Ер нь гэхдээ хүмүүс өөр идэм билээ. Манай ихч битээ орчин жишээлх юм. Манай ихч бол чинь өвөл light, өвөл bright гэдэг байна шүү дээ. Тэр цайвар өвөл болчихж байгаа. Тэнгүүд цайвар өвөл болохоор дахиад өнгөнүүд нь өөр. Одоо ягаанууд нь цөөрөөд хамаагүй цөөхөн ягаан болж молоод яг ингээд харьцуулахаар бас бүх өнгөнүүд нь өөр л харагдчихжээ. Тэгснээ шаргал маргал тийм цайвар өнгөнүүд ихсээд шаргал гэхүүд юм шар туяатай цайврууд ихсээд тэнгүүтээ гоё юм неон өнгөнүүд зохино гэж байгаа юм. Надад бол неон өнгө зохихгүй. Манай хичээн тухайд неон өнгө зохино гэж байгаа юм.
Тэнгүүд юм pop хийсэн гоё цэнхэр идэр байдаг шүү дээ. Тэнгүүд манай тэр миний очсон тэр их жишээлх юм бол амар хөөрхөн тайлбарлаж байгаа байхгүй. Одоо тэгэх юм бол ингээ гоё бикини өмсөхтэй юм неон өнгө сонгох юм бол чамдуур аим гоё харагдана гэдэг ч юм. Тийм том цагирах ч гэсэн юм өнгийн цагирах зүөх юм бол манай их зохино гэж байгаа байхгүй. Надад бол зохихгүй. Oh nice. Тэнгүүд бас winter bright гоё юм байна гэж бодсон. Миний сонголт тэгсэн. Дээрэс нь баргийн хүнд неон өнгө зохитгүй. Энэ бол айгүй азтай өнгөнд орж байгаа гэж байгаа байхгүй. Тийш тийм бодоод тахад. Нэрээ тэгээ манай их өөрөө неон юм дуртай. Анзаарах юм бол тэг хүн яг дуртай ба мэддэг. Бас somehow өөрийнх нь дуртай өнгийг өөрийнх нь бараг л best өнгө байх магадлал айгүй сэтгэл юм гэж бодсон. Нэгч бол тод шар мар өнгө амар гоё зохиод идэв. Тод хөвгч юм. Эртүүд амар тод юм авах дуртай. Тэгмүүд хүн бас мэддэг авах байхгүй. Би бол цэнхэр джинс бас дуртай байгаа шалтгаан бас байгаа л мэй гэж бодсон. Цэнхэр джинс ч л угаасаа л гоё чимэл ягаан өнгө дуртай. Тэгэхээр өнгөө ер нь хүн бас анзаард юм шиг үлээ. Тий. Яг хөө хит баригдмал болчихгүй айж байгаа бол тэгээд яг хөө хэсэгтээ үзүүлэхгүй л ахгүй тий. Үзүүлэе гэж бодож байгаа хүмүүс бол эртөө үзүүлээд авчих юм бол даваа юм биш. Ер нь бол тэгээд залуу охтууд нэг 20 за 20 авч байгаа л үзүүлж болно шүү дээ тий. Болно. Тэгэл тэр 25-аас доош бол нэг асуудал байхгүй шүү дээ. Тийм. Залуу насаараа чимээл явж байхад бол асуудалгүй л тий. Тэр цумаа бидний тэн мен дээр бас айгу будаг их хэрэгэлдэг болж байгаа юм чи манайхаа. Анхаарахын тулд personal color мэдчихвэл зүгээр юм бэл. Надад бол тэн мендээ бол дандаа чирнэл ягаан туяатай. Чирнэл ягаан туяатай өнгөд. Жилээ тэмүүний хөдлийн амар. Тийм байна. Тань тийм хүн да. Personal color journey. Аха. Тийм. Хүн болгонд л тэгвэл амар гоо сонирхолтой л баг. Хэрвээ тиймэрхүү яг өнгө тодорхойлуулыг шийдсэн хүн бол тээ. Тэгээд өнгө тодорхойлуулсан гоё охтууд ч гэсэн байх юм бол гоё комментээр би тийм өнгө шүү гэдээ бас ороод ирж байгаа шүү дээ. Би тийм өнгө шүү тодорхойлуулсан гэх юм. Өнгө тодорхойлуулсан шүү гэж бас хэлвэл зүгээр юм байна. Ийм болсон болоо гэдгээс хэлвэл зүгээр юм байна. За дуусгах уу? За тий. Өнөөдрийн эпизод ингээд богинохон нэг юм гоё сэдвэлтэй ингээд дуусгая тий. За see you. See ya. Bye bye. Bye.